тухайд ганц мод 3 тэсүмийн шивээ хүрэх хэлийн боомтуураар нүүрс тээвэрлэлтийг 3-р сарын 2-ны хүртэл хориглох шийдвэр гаргаад байгаа юм а. Тиймээс 5 толгой ордод нүүрс тээврийн чиглэлээр ажиллаж байсан жолооч нарын зарим нь гэрт нь буцааж 5 толгой цагаан хат чиглэл тээвэр хийхээр үлдэж байгаа жолооч нарт дархлаа дэмжих бүтээгдэхүүн олгох тэднийг халдвараас сэргийлэх ажлуудыг өргнүүлж байна. Энэ ажлыг эрчимжүүлэхээр Эрдэнэс Том Толгой Хувьцаат компани тээврийн компаниудтай хамтран ажиллаж байна. Ингэхдээ жолооч нарын эрүүл мэндэд хяналт тавьж, тэдэнд нэг удаагийн масок, дархлаа сайжруулах амин дэмтээ бүтээгдэхүүн өгсөн байна. Мөн холбогдох байгууллагуудыг өртчлэн сэргийлэлтийн шаардлагатай эд зүйлсээр хангажээ. Ашин сухат боомтоос урагшаага 120 км-ийн зайд бүгд найрамдах Хятад улсын Өвөр Мөнгөлөө өөр тац орнд орны Баян Нуура аймагт бол одоо Энэ төрлийн вирус илэрсэн. Яг энэ бүс нутгаа хариуцж байгаа цагдаагийн байгууллагын хувьд өндөржүүлсэн бэлэн байдлаа зарлаад тогтмол хяналт шалгалт хийж ТВ-ийн жолооч нар болон одоо цагаатнаас наашаа явж байгаа бүхэл одоо хөдөлгөөнийг хяналтандаа оруулаад ажиллаж байна. Одоогоор бол цогцтой сумын нутгийн дэвсгэр дээр бол коронавирусын шижигтэй тохиолдол бол илрээгүй. Эрдэнэс 57 компани нийгмийн хариуцлагынхаа өрөөнд энд зам тээврийн жолооч нар болон одоо сум дундын цагдаагийн хэлтэс сум дундын эмнэлгийн хамт олонд одоо нэг бүрийн хамгаалалт хэрэгсэл одоо гэж ажилчдын дархлаа дамжих одоо үйл ажиллагаанд бас хувь нэмрээ оруулж байгаад одоо баярлж байна. Энэ удаад нийт 100 сая орчим төгрөгийн бүтээгдэхүүнийг жолооч нарт өгсөн байна. Цаашдаж компаниас тээвэр эрхлэгчдтэй тогтмол холбоотой байж жолооч нарын эрүүл мэнд аюулгүй байдалд дэмжлэг үзүүлэн ажиллана гэж үйлсэн юм а. Дэлхийн эрүүл мэндийн